UBC-ийн хүргэлт илүү хурдан боллоо. Өрн дулаан цаг 90 мопедын хүргэлт хийгдэж, хэрэглэгч таны хоол илүү хурднаар хүргэдэг болсныг дуулахад таатай байна. Тэгэхээр бидэнтэй хүргэлтийн мопедоор хамтарч буй Сохоро Монлог компанитай танилцъя. Манай компани бол Энэтхэгийн TVS Motor компани албан ёсны борлуулалт, сэлбэг хэрэгсэл, сервис үйлчилгээтэй нь бол өнгөрсөн жил бол Монголд оруулж ирсэн компани. Ерөнхийдөө бол дэлхийд борлуулалтаараа бол тавд ордог. UBS компанид бол биднээс энэ HLX 100 гэдэг зөвхөн хүргэлт, одоо delivery зориулсан бүтээгдэхүүнийг нийлүүлэхэд болсондоо таатай байна. Энэ HLX 100 гэдэг загвар бол яг цэвэр хүргэлтийн үйлчилгээнд зориулсан загвар. За, энэ загвар бол 100 cc-тэй. За, газраас дээшээ бол тэнхлэг өндөр. За, хос амар жинтэй. Дугуйны хувьд бол 16 инчийн дугуйтай болохоор туулах чадвар сайн тийм загвар байгаа. За, манайх энэ загвар дээр бол 2 жилийн мотор хорообон дээр нь баталгаа өгч байгаа. Тэгэхээр жолооч та энэхүү хүргэлтийн мопедыг хэрхэн авах боломжтой вэ? Та TVS XL 100 авахын тулд UB Cab сүүлийн 6 сар явсан байх, хадгаламж зээлийн хошинд гишүүнээр элссэн байхад л хангалттай. Та UBS application ашиглан түгжрэхээс үл хамааран амтат хоолоо халуунаар нь хүргүүлээд аваарай. UBS хоолоо эзэн үү, хүргээд өгье.